За, эдийн засгийн байнгын ороогоор сонь сах юу байна? Өнгөрсөн хугацаанд эдийн засгийн байнгын орон дээр гол гол хуулийн төслүүд хилцэгдэж, нэлээд асуудлуудыг шийдвэрлэж штэ. Сайн байна уу? Эдийн засгийн байнгын хороо ер нь бол одоо гол хилцэгдэх асуудлууд энэ жил бол энэ жил сонгуулийн жил штэ, тий? Тэгээ сонгуулийн жил өмнөх 12 он, 16 оны одоо сонгуулийн жилд яаж ажиллаж ирснийг би бас одоо турш харж үзлээ. Одоо үнэхээр эдийн засгийн байнгаараа хилцэх ёстой асуудлуудаа хилцэж үгүй юу гэж. Юу хилж байгаа вэ гэхээр эдийн засгийн байнгаараа ер нь одоо жишээлбэл 2021 оны одоо эдийн засгийн үндсэн чиглэл хилцдэг. Нийгэм эдийн засгийн үндсэн чиглэлийг эдийн засгийн байнгаараа дангаар хилцдэг. Ер нь гол ажил нь энэ. 19 онд ер нь бид эдийн засаг нийгмийн ямар ямар ажлуудыг ямар хүрээнд хийж чадав? Аудитын дүгнэлтүүдээр ер нь алийг хийж чадсангүйвэ. Одоо аудитын байгууллага дүгнэлт гаргаж өгнө шүү дээ. Энэ буруу юм хийсэн мэн шүү. Эн чинь биелэгдээгүй байна. Эн чинь 100% биелсэн байна гэд. Ер нь эдийн засгийн байнгын хорооны ер нь гол ажлууд бол энэ. Энийг бол бид нэр бол цаг хугацаанд нь бол хилцэж бол чадлаа. Тэгэхээр эдийн засаг гэдэг бол өөрөө Монголын 5 тусгаар тогтнолын салшгүй нэг салам өчрнө. Тэгээ энэ тусгаар тогтнолын аюулгүй байдлыг бид нар бат бөх бодлого хууль эрх зүйн салбартаа бат бөх байлгаж ийж Монгол улс өөрөө альваа нэг эрсдэлд гал алдахгүй байх суурин тавигдах юм болов уу гэж хараад байгаа шүү дээ. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд та энэ байнгын орог даргалаад ажиллаж байгаагийн хувьд цаг хугацааны ялгарлгүйгээр тань дээр бүх хариуцлага тохоогдож эргээд хэзээ нэгэн цагт яригдах байх тийм. Гэхдээ яг хуу 4 жил 4 өөр даргатай байсан тийм. 3 өөр даргатай. Тэр биш тав гүшүүн, тэр дам бочир гүшүүн би гэдэг ингээд 3 хүн эдийн засгийн байнгын орог бол даргаллаа. Ер нь бол өөртөө ч санал нэг бол байна. Тэгээ эдийн засгийн асуудлыг одоо юу гэдгийг нэгдүгээрт нь биш, хоёрдугаарт нь биш, яг ингээд ухраасан байдлуудаар асуудалтай хандж байгаа нь одоо улс орны хөгжилд одоо мэдээж улс орны хөгжлөөс тодорхой хэмжээгээр хоошин татж байгаа. Би бол яг энэ өнцгөөс нэг ярьдаг хүн л дээ. Ер нь эдийн засгийн асуудлыг бол та байнгын нэгдүгээрт нь хоёрдугаарт нь ингээд зэрэгцүүлж авч үзээш. Гадаа тарилцаач гэсэн тэр ингээд зэрэгцэж явах бодлого өөрө бүх шатанд ингээд орхигдсон учраас жоохон эдийн засгийн хамт бол бид тал бусад улсуудаас бол хоцорч байгаа. Эдийн засгийн зүгээр ойлголт шүү дээ, тийм. Альва зүйлийг бас эдийн засаг талаас нь одоо их хурлын гишүүд зарим хүмүүс ингэж ярьдаг юм. Их хурлын гишүүдийг бүгдийг нэг хуулийн сургалтанд суулгая гэж. Тэрэнтэй адилхан би их хурлын гишүүдийг бүгдийг нэг ядарч компани тайлан баланс гаргаж үтсэн байх ёстой гэж үзэж байгаа. Эсвэл тэр талаар нэг баг зэргийн мэдлэгтэй. Ихэнх нь бол одоо надаас илүү мэдлэгтэй. Гэхдээ энэ талаар одоо мэдлэгтэй байх ёстой. Заавал шүү. Одоо Германы үндсэн хуулинд орлогоос илүү зарлагтай байж болохгүй гэдэг өгүүлбэр байна шүү дээ. Тэ? Германы үндсэн хуулинд. Орлогоос тэр герман хүмүүсийн ерөөсөөр тэрэнд сухацсан байхгүй юу? Ер нь тэр хүмүүсийнх нь тэр үзэл бодол үндсэн хуулинд нь гарч иж илэрхийлэгдэж байгаа. Ер нь татварыг ярьсан ч гэсэн эдийн засгийн байнгаар ярих шүү. Татвар гэдэг чинь ер нь мөнгө гэдэгтэй ер нь холбоогүй салбар байхгүй шүү дээ. Тийм. Татвар гэхлээр мөнгө хурааж авдаг гэдэг ойлголт ер нь энэ одоо том дарга нарын толгоон дээр шүү суутсан байхгүй. Татвар гэдэг чинь ерөнхийдөө баат суурэ нэмэгдүүлнэ. Тэ? Тэр хүмүүст боломж олох нь. Аж ахуй нэгжүүд боломж олох. Татвар гэдэг чинь. Тэгвэл дараа нь Монгол улс нэг иргэн баян бол улс нь баян гэдэг зарчмаар Монгол улс их татвар хурааж аавна. Буцаагаад нөгөө талдаа нийгмийн бодлогууд их хэрэгжин тий одоо имж багш төрийн байгууллагуудын ажилчид зам харгуу гэдэг одоо бүх одоо нийгмийн бодлогууд тэр хэмжээгээр өргөжин гэдгийг одоо шат шатанд ойлгох ёстой. Нөөс хурааж аваад буцаагаад өгдөг гэдэг ойлголт орш боломж олоод нэмэгдүүлээд буцаагаад хурааж авдаг гэдэг энэ зарчмаар барих ёстой гэж би юу ойлгож байна. Иргэдийн бизнес эрхлэх сонирхол гэдэг бол ерөөсөө манай одоо энэ төрийн хамгийн гол бодлого байх ёстой. Хоёла тана аль бо өрөөтэй танилцъя те Инканто дээрх тий. Хувийн компани. Тий энэ миний үүсгэн байгуулсан компани. Би ч одоо энэ өрөөнд их олон жил суусан да. Ээж бүтээр нэг 14 онд л 15 онд нэг юм нэвтрүүлэгт оролцсон. Аа за. Тэгээд тэр нэвтрүүлгийн ТВ 5 их баха. Энэ манай аав. Аха. Манай аав одоо 80 хүрч байгаа. Оо сайхан насалж байна. Тий. Энэ бас залуугийн зураг байна. Бас хит их ганган чамин өрөө биш байна. Энгийн талтай юм байна. Би ч олон гишүүний өрөөнд орж ярьслага хийж исэн. А нэг харахад бол энд Хераас нуурын зургийг үлгэсэн багш шүү дээ, тий.
зүгээр яга хэрэгс нуурын зураг өгч өгөх хэрэг би өөрөө усих мана ээж аа хоёр би өөрөө налах төрсөн л мана одоо усын наран болго гэсэн юм дөрвүүд мана ээж хэрэгсийн баяд одоо ус аймаг чи хоёр гол ястан одоо тодорхойлдог шүү дээ энэ гадаадад бараг байхгүй хэмжээний 7 сард юм уу 8 сард очиход бол үнэхээр хүнд маш тийм гоё мэдрэмж төрүүлнэ. Тэгээ би бас нэг олон газар явсан гэж хэлэхгүй. Гэхдээ би бас олон газар явсан шүү. Тэгээ харьцуул. Бас 7 тэнгистэй харьцуулахад. Харьцуулаад харахад бол үнэхээр Монгол улсад бас хөвсгөл далаа бас нэг жоохон тийм шүү дээ. Усанд ороход бас нэг торомжтой биш шүү дээ. За би номхон талаа ирэг дээр зогсоод ингээд далаа мэдрэмжийг авч үзсэн. Тэхэд бол надад нэг юм харанхууч гэдэг юм уу нэг тиймэрхүү мэдрэмж өгчсэн бол хяргас нуур их тийм гэгээтэй хэрнээ сүр бараа ихтэй мэдрэмж өгчсэн. Яг зөв тийм. Өөрөө сэтгүүлч юм уучраас амар гой тайлбарлалаа тийм. Миний хэлэх гээд хэлэх чадахгүй байсан юм тийм. Тэгм учраас тэгээд бас энэ зургийг болов гэсэн. Тэгээд миний араас явж байгаа ялангуяа бизнест явж байгаа залуучууд би одоо өөрийнхөө явж байгаа замыг одоо богисгож өгөх. Тэр зүйлийг л одоо үлдээх юм шиг. Гал залгах уу? Ха тий. Би одоо 3 охинтой, 1 хүүтэй. Аа. Багна. Багна. Тий, манай хүү багна. Одоо 6 настай. Энэ жил сургуульд орно гэд нөхөр. Энэ А бүр гэр бүлэрээ энд байна. Тий, 3 охинтойгоо. Тий, нөгөө манай хүү байхгүй байна. Тий, энэ манай гэр бүлэрээ манай 3 охин. Гэр бүлийн үнтэйгээ хэдэн онд танилцчихв та? Оо, 98 онд. Штэ. Тэгэхээр би ер нь гээд баг 96 7 оноос мэдэн л дээ бүр баг баах юм л. А нэг дор байсан налах байх юм уу? Үгүй үгүй налах биш. Ер нь мэдэн. Харж явсан. Ахмахын мэддэг. Ахмахаар нь тавиад амжижсэн юм ахмахын. Энэ манай дүр байна. Тийм манай 3 охин. Одоо манай энэ том охин энэ юу яадаг юм Канадад high school төгсөөд Аа тэгээ. Энэ Канада хайскул төсөд одоо Торонтогийн их сургууль сурдгийг. Аа. Одоо сая эдийн засгийн чиглэлээрээ. Тий, эдийн засгийн чиглэлээр. Түүлэх багаасаа бэ даацсан юм биш үү, тий? Тэгсэн шүү. Их багаасаа. Тий, 13 наснаасаа баг явсан шүү. Аа тэгээ. Манай найзууд ч намайг жоо тэнэг мангараар нь гайхад тийш бас тийм баг хүүхэд явуулчлаа гэд. Аа. Энэ хүн ажилуулад аваад явах ажхуй нэг чиг одоо яг Монголын нөхцөлд аваад явах гэдэг бол бас л та том ур том одоо авьяас шаардсан шүү дээ ер нь Америкт очиод аж ахуй нэг жиг ажилуулдаг одоо Монголын хэлбрээр ажилуулвал харин амжилтанд хүрч магадгүй шүү. Монголд гадаадын компаниуд яагаад орж ирж бизнес хийдгүү вэ гэдэг дэр нэг асуудал байгаа шүү дээ. Яагаад бусад улсад очиход гадны компаниуд эгэх байгаа шүү. Том том одоо бүх компаниуд ингээд салбараа нээсэн тийм. Тэ тэр битгийл хятад орс одоо бүгдөө ингээд нээсэн тэр салбарууд ингээд аюу аюу. Монголд үнэхээр бизнес явуулахд маш хүнд шүү. Маш хүнд. Та ч одоо түүхийг нь бол би маш сайн мэдэж. Тэгээ учраас гадныхын зүхтчихэж байгаа байхгүй. Тэр амархан шүү дээ. За энэ бүтггүй мэн зүхт. Дотоодын компаниуд хаашаа зүхтэх юм бэ? Тэгээ таван туулахаас өөр гарч байхгүй. Таван туулна гэж явсаар байгаад хөвчихгүй байгаа л гэсэн үг. Тэгэхээр бид миний одоо их хурд сууж байгаагийн гол зорилго бол одоо би зүгээр зарим гişүүд надаас асуудаг одоо сэтгүүлч нар. Одоо тааш одоо тодорхой хэмжээний хадгаламжтай байж штэ. Тодорхой хэмжээний одоо юу та хэрнээ энэ дотор сууж яах гэдэг вэ? Миний гол зорилго бол иргэдийн бизнес эрхлэх сонирхлыг дээшлүүлэхэд хууль эрх зүйн хүрээнд нь туслах хэвээр. Тэ? Би хууль эрх зүйн хүрээнд хамгаалах хэвээр. Жишээлбэл одоо зөвхөн нэг удаагийн татвар төлөөгүй үнийг шууд шоронд аваад чийгээд хаалга нь хаагаад ажилчдын тараачдаг энэ хуучин тогтолцоог халуулахын тулд би байгаа. Чадчихгааг үл чадчихаа. Би эрүүгийн хувьнаас татвар төлөөгүйгээр төлөө хорих залтыг би авч ирсэн. 3 удаа орно гэж орж ирсэн. Гурвангийн хаасан. Гэхдээ намайг олон хүмүүс шүүмжилсэн. Тэр хүн заллин хийгээсэн бол шоронд орох ёстой тийм шоронд орох ёстой. Маш их хэмжээний татвараас зугцсан бол шоронд орох ёстой. Дүнс татвараа хоошлуулсан, санамсаргүй байдлаар татварыг ойлгоогүй одоо юу гэдэг нь одоо буруу зөрүү данс манс бичсэн ийм тохиолдол тэр хүнд торгуулийн арга хэмжээ авд юм уу сануул. Та одоо жишээл би маш нэг тодорхой жишээ хэлэхэд Samsung-ийн утас айгүй их дэлбэрсэн байхаа. Тэгсэн. Хүн бараг хүмүүс үгсэн тий барагсаад байгаа юм аахгүй. Гэтэл Samsung-ийг шууд одоо олон улсын шүүгээ шууд хаагаад ажилчдын хаагаад бизнесийн зогсоодгүй.
ийм юм мэдэж байхгүй. Их хэмжээний мөнгөөр торгодог. Энэ утсаа засахгүй бол чи ирээдүйд бизнес байхгүй шүү. Одоо маш олон машинуудын тормозын систем ажиллахгүй болоод олон аваар гардаг байхгүй юу? Тэгээ ямар арга хэмжээ авдаг? Машинуудаа буцаад затдаг. Итгэлийн төрүүлгийнд бол бүх машинаа буцаад затчихаг. Би найдвартай би алтай гаргацсан байна уучлаарай. Би одоо энэ алтайгаа засъя гэж. Тэрэн дээр нь торгул тавьдаг. Түүнээс биш өнөөдрийн манайхны систем бол алтай гаргасан болгоны наавчаал ингээд шорон тэгээд бүгднгийн ажилчдын дараагаар ингэх юм бол хин ч өгчихгүй. Энийг байлгахгүй тулд одоо эдийн засгийн банкны ороо зөв хөө санаачлах хэрэгтэй. Иргэдийн бизнес эрхлэх сонирх нэг хүний ингээл нэг чихэнд ингээд амар ингээд бүр ингээд тасал болцсон үг. Иргэдийн бизнес эрхлэх сонирхол гэхлээр. Нэг ярьж л байдаг үг шүү дээ. Гэхдээ энэ үг өөрөө айгүй тийм суур утгатай шүү. Иргэдийн бизнес эрхлэх сонирхол гэдэг бол улс орны ирээдүйн гол тулах зэг шүү. Эрс үндсэн зэг. Жижигдэн үйлдвэрлэлийн салбарын хамгийн гол ач холбогдол нь олон хүний ажлын байраар бий болох тэг хангана. Олон хүний ажлын байраар хангана гэдэг нь олон хүний цалинтай бүлгүүдэд байлгана. Тэгээд олон хүн татвар төлнө. Татвар төлөхийн хэмжээгээр улс орон баян болно л гэсэн. Тэгээд энэ өөрөө маш зөв тойрог. Тийм ч учраас гадаад улсууд жижигдэн үйлдвэрлэлийн салбарыг үйлдвэрлэл үйлчлэгээний салбарыг 60-аас дээш хувьд барьдаг. А уул уурхайн салбарыг тодорхой хэмжээнд газар дара одоо тодорхой хэмжээнд 10-аас дээш хувь гаргадггүй. Газар тэрэлэнгийн салбарыг 10-аас дээш хувь гаргадггүй ч гэдэм. Яагаад гэвэл энэ салбар дөрөө амар үнийн хэлбэлцэлд их өртдөг те. Одоо уул уурхайн салбар дээр одоо түүхүүдийн бүтээгдэхүүн өн унлаа гэхэд тэгэл үйлдвэрүүд нь бараг маш олон хүн ажилгүй болно. Гэтэ эдийн засагт 10% цохилт ирнэ гэсэн үг шүү дээ. 10-аас бага. А газар тэрэлэнгийн салбар бол ган гачиг болно те үер ус болно. Жижиг дунд үйлдвэрийн салбарт томоохон асуудал боллоогт нэгэн дампуур нь баг дампуурх гэ доошо унжахт нөгөө компани гараад ирнэ. Жижиг дундын салбар өөрөө өөрийгөө түрээ түрээд ингээ өөрчлөлтөө учраас одоо босд хөгжиж байгаа улсууд жижиг дунд болоод үйлчлэгийн салбарыг нийт эдийн засгийн 60-70% барьж чаддаг. Энийг би ойлгохын төлөө хууль эрх зүйн хувьд суурь болгохын төлөө бас тодорхой хэмжээнд ажилласаа. Энийг бол одоо нэг чи хутлаа ярьж байна гэж одоо маргахгүй баха гэж би бодож байгаа. Тэгэх бол чааштай эдийн засаг ярьдаг банк орог очруулах хэрэгтэй. Сэтгүүлчнэр эдээ энийг бас их ярьж түрээсэ гэж би бодож байгаа. Дүүргийн намын орон дээрх сүлд шин баригдсан намын байран дээрх албан өрөө энд өрөө гэд ингээд морь юр нэг дурсгалд ирсэн байна тий. Та морь унд юм уу? Морьч одоо мэдээж одоо монгол хүмээр унлах байх уу? Тийм. Гэхдээ нэг айхтар одоо босд хүнтэй адилхан орхосоо л одоо морь мал уралдуулдаг бол тийм зүйл бол байхгүй. За овоос алхтаа энэ талбай энэ гэр хороол донд байхгүй хүүхдийн тоглоомын талбай болсон юм шүү дээ. Харин тий. Энийг бол яг уу би бас нэг Монгол ардын намынхаа гишүүдэд нэг юм байр барьж өгнө. Иж хүрнэ ийм юм хийж өгнө гэж амласан. Тэр амлалтынхаа дагуу ингээ хоёр давхар Аянгол дүүргийн намын байр хувийн хөрөнгөөр хийж өгсөн. Энд чи хэдэн онд ашиглалтанд орлоо? За, ашиглалтанд орох жил болж. Аа зөв. Тий. Хэд хэдэн өөр энд байрлаж байгаа юм? Энд манай Баянгол дүүргийн чинь нэг юм дөрөв хороо, хорооны намын хороо байрлаж байгаа. Ойл орох. За, тэгээ дотшоо. Ерөнхийдөө бол энэ манай энэ 921 дугаар хорооны энэ чинь гэр хороол шүү дээ, тий. Одоо миний сонгогдсон тойргийн гэр хороолын хүмүүс иргэд орж ирээд бас мэдээлэл авах боломжтой. Ганцхан намын гишүүд гэсэн үг биш шүү дээ тий. Энэ гадаа байгаа тогломын талбай, энэ Ахмадын энэ тоглох хэсгүүд, суух хэсгүүд тий, амрах хэсгүүд, энэ сагсны талбай энтэр бол дандаа нийт иргэдэд зориулсан юм байгаа. Энэ хурлын зал уу? Тий, энэ ингээ хурлын зал. Хичнэ үний содтолтой юм бэ? За, ойролцоогоор нэг 200 бол орно шүү. Энэ хуучин газар дээр нь өмнөх намын байр байсан юм уу? Та чөлөөлж авч ийж. Тий, дөрван айлын газар бодлож аваад. Газар ингээд жоохон налуу юм хэсэг шүү дээ. Энийг бодлож яваад энэ хэсгийг хийсэн юм. Ер нь бол яг үлгэр жишээ бас байр гэж үнэлэгдсэн шүү. Хин нэгэн үнийг дарга болгохын төлөө улсын төсөв өрөнгө оруулалтууд, нийсийн төсөв өрөнгө оруулалтууд явж болохгүй шүү дээ. Энийг бол Баянгол дүүргэдэд заавал засах шүү дээ. Намын байр тодорхой хэмжээнд бас намд хандив болоо зогсохгүй намын дэд бүтцийг маш одоо ихтгэл зүтгэлтэй ажилуулхад том төлөвөц болж ин гэж бодож байгаа юм та. Тий. Яг хөө энэ намын байрыг би зөвөр барьсан гол шалтгаан бас
Гэр хорооллын дунд бүтээн байгуулалтуудыг яаж хийж болох вэ гэдгийг би бас нэг барилгын бизнес эрхлэжсэн үеийн үед бол харуулхыг хүссэн. Яг энэ намын байдал чинь бас нөгөө бохир цэврийн асуудлын нийт бүрнээр нь шийдсэн тий, дулаалгын асуудлын нийт бүрнээр нь шийдсэн, цэвэр ус тэгэл одоо цахилгаан ингээл олон одоо шинэлэг зүйлүүд бол байгаа л да. Гэр хорооллын дунд нөгөө асуудлыг шийдэхэд бол заавал уурын цох барьдаг тий. Заавал одоо сорвуулдаг бохир мохир хийдэг энэ зүйлүүдээс нь бас жоохон яг би бас барилгын бизнесийн талаар суурьтай очираас энэ тал дээр бас нэг яг хөдөө орон нутагт ч гэсэн иймэрхүү хэмжээний орон нутгийг яаж барих вэ? Яаж одоо нэгдсэн тийм системнээс үл хараат одоо тухта байш одоо ийм конторууд хийж болох вэ гэдгийг бол харуулхыг хичээсэн байна. Энэ чинь 807 сая төгрөг орсон шүү. Бараг тэрбум шах уу? Тий. Тэрбум шах төгрөг орсон. Одоо тэгээд зарим хүмүүс ирчээд ялангуяа төр мөрийн хүмүүс чинь 807 сая гэж хүүх бараг 3 4 төрийн бумаар хийх юм 800 ямар хямд ээс юм бэ л хичээлээ. Аа. Тэгэхээр яг уу бид бас хямд өртгөр барихыг хичээсэн гэсэн үг тий. Мэдээж ямар ч хямд хямд хийж ич. Тий, хямд. Хямдлын горын бол байх. Бизнесийн өнцгөр нь асуудал тань ч тий. А тэгээд одоо энэ намаа нэгэсэн та бол 807 сая төгрөгийг хандилч чинь гэсэн үг үү? Тий. Энийгээрээ баг нэр дэвш хэрхэн олж авах гэж нүгүү. Тийм байхгүй. Одоо ард иргэд намайг одоо гишүүн болсноос хойш ажил хийгээгүй байна. Ганбатар гишүүн одоо тодорхой асуудлуудад оролцсонгүй. Ер нь бас одоо нэр хүнд боотой байх юм бол би өөрийгөө мэднэ. Түүн сатаа юм бас төр татаа зүгээр л нэ. Тэ нэр төдий амьдрах байх сонирхол. Би энэ бизнест чинь байхыг үздэг. Амьдрал дээр нь орон зайгаа тавьж өгөөд өөрөө өөрийгөө хийх хэрэгтэй. Ямар салбарт яаж явах вэ гэдэг хүн өөрөө мэдрэх хэрэгтэй. Хизээ цаг үе ямар бэ? Түүнээс огт мэдрэмжгүйгээр асуудал тандж болохгүй л дээ. 2021 онд Монгол Ардын нам үүсгэн байгуулагдсны 100 жил. Энэ бол Монголын улс төрийн түүхэнд бас нэлээд түүхтэй гэж харж байна. Энийг угтсан нэг намын одоо шилдэг хорог шалгаруулах энэ уралдаанд Баянгол дүүрэг шилдэг шилдэг намын хорог болсон байлээ шүү дээ. Ямар шалгуур үзүүлэлтүүдээр энэ уралдаан төрүүлв? За, нэгдүгээрт намын гишүүдийн тоог нэлээд нэмсэн гэж одоо намын удирдах зөвлөл төв намын одоо аппарат үзсэн. За, хоёрдугаарт энэ та бүхэн сууж байгаа энэ байрны асуудал те. Намын анхан шатны байгуулгыг одоо яг ингээд нийцсэн байртаа болгосон асуудал бас нөлөөлсөн. Тийм ч учраас одоо энэ ингээд шилдэг явах цом авсан. Шилж явах цом. Энэ мань өөрөө одоо Монгол Ардын намын манай Монгол Ардын нам чинь нэг ойролцоо 197 мянган гишүүдтэй гэж яригдсэн шүү дээ. Тэр 197 мянган гишүүдээс одоо Баянгол дүүргийн нам одоо бүх аймаг дүүргээс шалгараад шилдэгийн шилдэг нам болж одоо энэ шалгуурт бол улсын хэмжээнд явсан гэж тийм намын бүх байгууллагаар хот юм уу дүүргийн хэмжээнд биш шүү. Баянгол дүүргэд хууль барьж ажилтгүй хүмүүс бас олон байж шүү дээ. Их хурлд бас судалдаа болцсон байх жишээний. Олон нийт бол одоо их л олон жил шүмжилж байгаа. Би Баянгол дүүргийг харахтаа хувьчлагдсан дүүрэг юм болов уу гэж харж дүгнээд байдаг ш. Та одоо энэ хувьчлалаас нь салгах ямар арга зам байна? Юу н дотроо ботсон бодлоо гэдэг. За энэ бол айгүй тийм сонгол руу яасан асуулт юм шиг. Гэтэл би яхаа хариулт оруулах боломж юу гэдэг оруулнаас. Гэтэл одоо шууд одоо өрсөлдөгч муулаад дахна айгүй муухай бах те. Гэтэл яхаа тийм би Баянгол дүүргээ сонгогцсон ус их бол ингэ шүү. Би 5, 6, 7, 9, 21 дугаар хорооноос сонгогдсон. Тэгээд энэ хаана байна гэхэлээр 10 дугаар хороолол. Тэ хороол ийц. Тэгээд манай 921 гэдэг нь хороол ийцийн хой талын юм гэр хороолоод. Тэгээд миний одоо сонгогдсон тойргийн ер нь бол нэг 40% нь гэр хороолол, 60% нь байшин хороолол. Тэгээд нэг Баянгол дүүргч өөрөө нэг 230-аад мянган иргэнтэй шүү дээ. Тэрний нэг 50-аад мянган иргэн миний та сонгогдсон тойрогт амьдарч байгаа хүмүүс. Тэгээ яг Баянгол дүүрэг өөрөө ер нь босд дүүрэгтэй харьцуулахад бол хөгжлөл хоцорч байгаа. Тэр октори ориен гэж байсан шүү дээ. Баг баг. Тэгэхэд тэр одоо 3 4 дугаар хороолол үнэхээр өнг хүзэмж ямар байлаа. Ямар одоо үнэхээр л одоо тий одоо тэр налаахын тэр хүүхдэд бол үнэхээр маш тийм одоо юу гэдэг нь те шал өөр нүүр царайг Баянгол дүүрэг харуулдаг гэсэн байгаа байхгүй юу тухай юу октоври орёо цогц бүтээн байгуулалт байсан шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бид ямар байна те өнөөдөр одоо ер нь улс орны нүүр царай болсон одоо газрууд Баянзүрх дүүрэг гэдэг юм уу хаал дүүрэг үлээж шилжиж шít
гэтэл манай дүүргийн хөгжил хоцорч байгаа. Энийг засах ёстой гэвэл засах ёстой. Дулсын төсвийн хөрөнгө оруулалт, нийслэлийн хөрөнгө оруулалтууд яг тэр байга олохгүй байна уу гэж би хардаг. Байга олох ёстой. Байга олно гэдэг нь ард иргэдийн ая тухтай амьдралын төлөө явах ёстой. Түүнээс биш хэсэг бүлэг хүнийг дарга болгохын төлөө явж болохгүй л гэдгийг би харж байгаа. Иргэдийн ая тухтай амьдралын төлөө бүх хөрөнгө оруулалт явах ёстой. Зам харгуй засах ёстой. Байшин одоо манай барангийн үйлдвэрчин бусдаас нэг юутай юм байшингууд нөгөө байшин үйлдвэрлэх комбинатд хийгдсэн жоо хүүхтэн багхгүй дулаан алдалт ихтэй. Тэгэхээр дэр дулаан алдалтыг засах ёстой. Ялангуяа 10 дугаар хороолол байшингийн дулаалах хийх ёстой. Дээврүүд нь одоо олон жил болсон. Дээврийн янзлах ёстой ч гэдэм ингээд хүмүүс рүү хүрсэн тийм ажил. Баянгол дүүргийн одоо 68 дугаар тойргоос нэр дэвшиж гарсан Жамлын Гамбатар маань одоо сонгогдсон одоо хугацаанд 4 жилийн хугацаанд манай Баянгол дүүргийн 10 дугаар хороолол, Баянгол дүүргийн 5-6 дугаар хороо, 7-9 дугаар хороо, 21 дугаар хороодод одоо нэгэн одоо бүтээн байгуулалтын ажлуудыг ихээр хийсэн. А энэ нь болохоор юу гэхээр одоо энэ одоо тойрогт амьдарч байгаа аж төрж байгаа оршин суугч иргэдийн тав тухтай байдал, тэдний эрүүл аюулгүй орчинд аж төрөх одоо ийм байдалд одоо илүү анхаарал тавьж тэр хүмүүсийн одоо хүсэлтийг хүлээн авч одоо энэ байранд одоо тухайлбал энэ 12АБ байр байна, 5АБ байр байна. 16-41 дугаар байрууд байна. Энд одоо фасад засварын ажил хийсэн байгаа. А фасадын засварын ажил хийснээр бол иргэд бол 5 тухтай дулаан орчинд амьдрах 30 гаруй жил болсон байруудын левтийг их хэмжээгээр солисон. Энэ иргэд бол шинэ цагаан тоглог левтээр үйлчилж байгаа. Энэ нийтийн зорилттой орон сууцны байшин энэ огцромл хийцтэй байрлах. Энэ огцромл хийцтэй байрлагууд болохоор огцромл хийцийн одоо дулаан алдалт маш ихээр явагдаж байсан. Одоо 30 гаруй жил 40-од жил ашиглагдаж байгаа байрууд учраас. Тэгээ одоо энэ одоо дулаан алдагдлыг сөөхөн хөрөнгөөр иргэд эсвэл хуваарэ хийгээд ач холбогдлоороос байхгүй байдгүй. А энэ асуудлыг болохоор их хурлын гишүүн маань шийдэж өгч бүхэлд нь дулааснаар одоо энэ айлууд маань энэ үйл дулаан тав тухтай одоо сайхан өвлцсөн тухайгаа одоо биднэрт хэлж ярьж баярлсан талархсан илэрхийлж өгд юм а. Миний сонгогдсон 5 6 дугаар хороо гэдэг нь 10 дугаар хороо л тэр чигтээ. Одоо 10 дугаар хороо л 90 оны үед одоо анх орж ирсэн дээ одоо өөрөө баг мэдхгүй бах. Мэдхгүй. Тэг өөрөө бол хүүхд байсан баг. Тэгэхээр тэр 10 дугаар хороо л яг тэр хэсэг бол 90 оны үед гэдэг чинь өөр юу хэлж байгаа вэ гэхээр бид жоо юм хэцүү байсан үед ашиглалтанд орсон гэсэн. Тэгэхээр зарим зүйлүүд нь гүйцэд хийгдээгүй. Одоо энэ 3 4 дугаар хороо шиг биш гэсэн. Тэгэхээр тэр хороолоодын дундлын тэр зам харах уу гэрн баг гэж бүр янзч дууссан та. 10 дугаар хороолол би 35 36 жил амьдарч байна. За үе үеийн парламентын гишүүд, их хурлын гишүүд одоо айлч намаас одоо нэр дэвшиж гарч ирсэн хүмүүсүүд байсан хэдийч одоо өнөөдрийг хүртэлх хугацаанд одоо ганц энэ зам дээр одоо санаа тавьж ажил болгож энэ оршин суугчдын тав тухтай амьдрах орчныг одоо бүрдүүлсэн хүмүүс маань гэвэл улсын их хурлын гишүүн Жамлын Гамбатар яхаа аргагүй муу юм аа. Энэ авт замыг янзал бид энэ сайхан замаар хороол дотор бидний сайхан замаар зорчдөг боллоо. Мөн тогтоомын талбай бас төгсүүлж байгаа. Иргэд оршин суугч хүүхдүүд маань тав тухтай орчинд ийм сайхан тогтоомын талбайд тоглож хөгшөлт хүүхдүүд маань нарлж эхэлж байна. Одоо энэ манай 21 дугаар хороонд бол сургууль цэцэрлэг хоёр баригдлаа. Миний санаачлахаар гэсэн үг шүү дээ. 21 дугаар хороонд энэ яагаад сургууль цэцэрлэг барих болсон гол шалтгаан бол сургууль байхгүй цэцэрлэг байхгүй байхгүй юу? Дандаа энэ урашаага зам гарч байшин ороолын хүүхдүүд дээр очиж сурдаг байхгүй юу? Тэгэхээр энэ хороонд нь сургууль цэцэрлэгийг шийдэж өгөх. Энэ бол одоо энэ чинь наад захын асуудал шүү дээ. Төр байгаа бол хүний ер нь наад захын амьдралын хэрэгцээг хангах ёстой шүү дээ. Төрийн ер нь гол үүрэг тэр. Тэ мэ? Тэгэхээр сургууль цэцэрлэгийн хүрэлцээ хангамжийг бий болгох. Энэ хорооны хүүхдүүд урашаага очиж сурах гэхээр нөгөө 3 ээлж эсвэл нэг партн дээрээ гурваараа суудаг тий. Энэ их хүндрэлүүд гарч исэн бол одоо энэ сургууль цэцэрлэгийн ашиглалтанд орсноро энэ хүндрэлүүд бол арилнаа. Гэхдээ энэ сургууль цэцэрлэгийн асуудал бол бас нэг жилээр бас хоошилж байна. Бас л нөгөө төсөв мөнгөтэй, тендерийн бодлаа мэдлаануудтай холбоотой юмнууд явсан. Гэхдээ бол их урлын гишүүнүүд бол араасан сайн. Яг тэр удирддаг хүмүүсийн сайн шахсан. Би дуур хорооны иргэн тий. Тэгэхээр
өөрийнхөө амьдарч байгаа иргэн тойрныхоо ахуй нөхцөл орчныг бас сайжруулахыг хүсэж байна. Тэр юмыг хийгээд өгөөсэй гэд сонгосон гишүүнээсээ бас тодорхой хэмжээний үр дүн хүлээж байна. А гэтэл Монгол улсын төрийн өөрийнх нь энэ хууль эрхцэн байгуулал гэдэг юм харахаар бодлого тодорхойлно гэж байгаа. Тэгэхээр энэ бүр ингээд улс их орны хэмжээнд ерөнхий одоо том агуулгаар нь харж тэнцээ гишүүн дуурж ах хэвээр юм шиг хэрнээ ард түмний элч мөн бөгөөд нийт улс иргэний ашиг сонирхлыг эрхэмлэн ажиллана гэд бид нар үндсэн хуулийн үүрэгтэй байгаад байгаа шүү дээ гишүүд бол. Тэгээ энэ хооронд ер нь улс төрийн сонголт манад яаж хийгдэх ёстой юм бэ? Нэг бол хит жижиг үүрэг ногдоод идэг, нэг бол хит том үүрэг ногдоод байна шүү дээ. Зарим одоо жишээлбэл би бас нэрийг хэлээд явах уу. Зарим гишүүд бол яг таны тэр том үүрэгтэй би бодлого тодорхойлох ёстой болохоос биш, би байшин дулаалах ёстой биш ээ. Би бодлого тодорхойлох ёстой биш болохоос биш, би тэр нэг зам харгуу ярих ёстой биш ээ гэсэн байс өөрөө шууд ханддаг гишүүд их байгаа. Би бол хоёуланд нь хандахыг хүсэж байгаа. Одоо бодлого тодорхойлоход ч оролцсон. Гэхдээ одоо цаашдаа яаж засахыг бол бас нэг бол хууль эрхчийн хэмжээнд яаж засахыг. Жижиг, ер нь бол жижиг тойрог сонгогдсон гэсэн дугаар хорооны иргэний асуудалд оролцохгүйгээр алхаж чадахгүй. Жижиг тойргийн бас давуу тал ч үүж магадгүй, сул тал ч үүж магадгүй. Та өөрөө мэдж байгаа тийм. Жижиг тойргоор сонгогдсон гэсэн дугаар хорооны иргэний өргөдлийг хүлээж авах, дугаар хорооны иргэний зам харгуу, дээвэр, байшингийн дулаалга, камерч бол бүх зүйлд нь анхаарч байгаа. Тэгээ энэ өөрөө улсын төсийн өрөнгийг 76 тийшээ татдаг. Энэ өөрөө сул тал байж магадгүй. Би бол одоо 70 одоо дугаар хорооны иргэдэд анхаарал тавихыг маш их хичээж ажилладаг гишүүний нэг. Би ганцхан төрийн бодлогыг хэрэгжүүлэх ёстой. Дугаар хорооны иргэний асуудал бол нийслэлийн төлөөлөгчийн ажил, дүүргийн төлөөлөгчийн ажил гэдэг утгаар нь орхиогүй. Таны асуултанд товч хариулах. Намын байрнаас гадна энэ дунд таны километр зам байрсан. Тий. Бас хувийн хөрөнгө оруулалт. Тий. Яг энэ замын асуудлаар бол одоо ер нь хэд их олон одоо сэтгүүлчдэр надаас асуусан, олон хүмүүс асуусан. Буцаагаад замын хамгийн мөнгө төсөөс авцсан уу юу гэж байна. Үгүй юу энэ төр гэдэг ер нь олон талаас нь хүмүүс ганцхан намайг махтыг гэдгээс нь ч биш тий. Олон хүмүүс асуусан. Тэгээ яг уу би 16 он сонголт өрсөлдөд явж байхдаа үнэхээр ингээ шороо боссон тий. Үнэхээр одоо бүр энэ хавьч одоо хүнс тухтаа суух боломжгүй. Тэгээд би тухайн үед хамлагдсан байсан юм байна хийж өгнө. Тэгээд тухайн үед улсын төсөөлөнг өрөнгө оролт чинь юу улс чинь баг дефолт зарлах хэмжээнд хүрсэн та санаж байгаа шүү дээ. Нөгөө хөрөнгө оролт гэж улсын төсөвд байхгүй, самураа Чингис бондын төлөлтүүд хийгдэх болцсон гэд 16 онд бас гадаад өөр их байсан тийм ээ. Тийм, олон зүг хүчин зүйлүүдээс болоод улсын төсөөлөнг өрөнгө оролтын хөрөнгө оролтын зардал байхгүй байсан. Ганбаатарын зам болсон уу одоо нэгсэн. Тий, одоо энийг бол тэгсэн. Одоо тэгсэн шүү нэрээ. Тэгээ яг хуу сайн тал нь ус энэ ойр хавийн хүмүүстээ газрынх нь үнэлгээ нь өссөн тий. Хүмүүс одоо нүүж ирэх тэр процессыуд нэмэгдсэн. Тэгээ яг хуу айлууд нь байшингаа зараад юу газар зараад байшинд орох тэр хөрөнгө оруулалтын боломжууд нь бас нэгдсэн тий. Одоо нэг жоохон томхан хашаа бол 50-60 сая төгрөгөөр зарахад тэр өөрөө хоёр өөрөө байр авчих хэмжээнд хүрч ийн гэдэг чинь замыг дагаад төгжил гэдгийн оо жинхэнэ илрэл болсон л гэсэн үг. 670 сая төгрөг орсон байсан тий тэр замд. Төсөөс аваагүй та эргэж өөрөөсөө гаргасан зардал. Яг наад асуудлаар чи ер нь олон хүн ханддгийм байн лээ. Аха. Одоо энэ Ганбаатар оо гişүүн юм чинь тий хувийнхаа өрөнгөөр барьчлаа араас нь төсөөс авсан үгүй юу гэдэг. Хүмүүс ерөнхийдөө энэ би юм юм чинь эн надтай адилхан байх ёстой гэж ойлгодог юм шиг байна. Гэтэл Монгол улсад бол одоо арай өөрөөр үзэл бодолтой хүмүүс төрж гарч ирж байгаа гэдгийг одоо нийтээр ойлгох ёстой. Баянгол дүүрэг маш амархан хөгжих боломжтой дүүрэг. Манай Баянгол дүүрэг татаас та одоо усаас татаас авдаггүй, харин татвар төлдөг дүүрэгүүдийн нэг багхгүй юу? За энэ удагийн сонгол бол нэг онцлогтой нь бэлэн мөнгөний амлалтгүй. Намуудын мөрийн хөтөлбөр бас аудитын газраар хянагдсан. Эдийн засгийн одоо тооцоо судалгаанууд нь боломжтой юу боломжгүй юу гэдэг судалгаануудыг гаргасан шүү дээ. Гэтэл нөгөө л хоёр одоо хамтраадч бай, нэг нь үнэмлэхгүй олонх болооч бай, ирэх барьж исэн улс төрийн намууд маань нэг цалин хөлөөний асуудал дээр тоо хийлээ гараад ирцэн. Энэ нь эргээд аудитын газраас шүүмжлэл дагуулсан л та. Энэ ягаад анхнаасаа тэр тоогүйгээр оруулж болоогүй юм тоо бичиж оруулсан юм л хэлж ярьж. Цалин 30,000 долларт хүргэнэ гээл, 50,000 долларт хүргэнэ гээл. Яг өөрийгөө магтцсан болж магадгүй байх зүгээр. Яг удирдах зөвлөлийн хурал дээр яг энэ асуудлаар бол
би ганцаараа л дуурсан л та. Тэгээд бас нэг жоон жоон шүүмжлүүдэд өрчсөн. Тэг яах вэ? Ер нь өмнө нь ийм бас их замраагүй байсан шүү дээ. Ганцхан энэ жилч биш. Та өөрөө маш сайн мэдж байгаа те. 12 онд шалгаагүй, 8 онд, 16 онд шалгаагүй ийм замраагүй байсан. Харин энэ жил аудитын газраас тэр амлалтыг бүгдийг буцаасан шүү дээ. Тэр бол би маш зүг болсон гэж үзэж байгаа. Одоо тэр замраагүй амлалтууд бол байх эсгүй. Өдөр төлөвлөлтөр бол эсрэг байр суртаа байсан юм биш үү? Би өдөр төлөвлөлтөр эсрэг байр суртаа байсан. Ялангуяа тэр орон сууцны хөтөлбөр мөтөлбөр гээд манай нам шүүмжлүүлжсэн шүү. Тэрэн дээр бол би эсрэг байр суртаа байсан гэдгийг одоо бол хэлчихье. Яг нь нэгэнт гарцны дараа бол бид бол шүүмжлээд би тийм байна, би юм байна гэдээ авахгүй шүү дээ. Асуудал чинь олонхоор шийддэг. Цөөнхөн шийдснийхэн дараа дагаал явах ёстой шүү дээ. Үнэнш би өөр байр суртаа байсан, би энийг хэрэгжүүлэхгүй, би энэ бодлогыг тахгүй гэж болохгүй шүү дээ. Нам гэдэг чинь өөрөө тийм одоо байж ижил нам гэж хэлж байгаа юм тийм үнэнш ш. Цөөнхөн цөөнхөр олонхон олонхоор явуулгын чинь нэг нам биш шүү дээ тийм. Эцэг өсөд энэ өсөд энэ ард иргэдийн амьдралд наалтахгүй хэсэгэн хүн баяжиж шít. Гэхдээ энийг бид яаж чадахгүй зэ? Харин иргэдийн бизнес их сонирхол нэмэгдснээр бүр хавтгаараа бизнес хийдэг болох шít. Тэ? Тэгэхэд нөгөө монополь компаниудад юмаа нийлүүлдэг байх шít. Тэрийг нь хуулийн хүрээнд одоо эдийн засгийн байнгын оронд дараа хийх шít. Тийм үү? Та импортоор авч байгаа зүйлээ багсгаад дотоодын үйлдвэрүүдийг дэмжих хүрээнд энийг авах шүү гэдгийг хуулийн хүрээнд би оруулах шээ. Тэгээд том компаниуд нь хөгжин араас нь тагаад жижиг компаниуд хөгжин. Энэ өөрөө Солонгосын, Германы, Сингапурын загвар шээ. Энэ өөрөө бидний одоо гол бодлого багс. Ер нь аливаа зүйлд нэг жоохон тийм хөрс рүүгээ хандсан тийм одоо хөрсөн дээрээ бууд сэтгэн гэдэг бол тэрийг том ойлгох шээ. Та чи өөрөө саяхан нэг торгуулсан билүү? Тэр бол би нэг дарах явахгүй юу? Тий, нэг дарах яваад тийм дарах яваад яг уу. За, өнөөдөр хагсаа өдөр 4 сарын 25-ны өдөр байгаа. Бид нар өглөө 6 биш 9:30-аас сонсонгийн оргил хөдөлгөөний төвөөс гараад за одоо яг 12:30 болж байна. Яг 3 цагийн дараа Хонгорын сангийн ажилтнууд ирсэн байна. Нөгөө хурц хэтрүүлсэн гэж. Тийм. 50 км явах газар 60 км хурдтай явсан гэдэг. Тэгээ би торгуулсан. Торгуулаад төлсөн. Төлсөн. Одоо баримтаа үзүүлж болно. Ер нь үзүүлээ та. Баримтаа үзүүлээ. Тийм үзүүлээрээ тийм. Бараг тэрэн дээр үү. Тийм. Баримтаа. Гэтэ яг уу чин үннийг хэлэхэд бол тэр зам дээр бол начин удаан одоо тэр үгийн 50 60 км замтай бараг хоорхон машин авсан да. Миний ажгаалаа жижиг машинууд дүүцэлсэн. Яг тэрийг одоо нэг хайраад яг уу. Тийм би 50 км явах газар 60 км явтаа авсан нэ. Торгуулсан. Ер нь бол хууль яг нийтлэг байх хэрэгтэй. Зөв. Тэр нэг залуу намайг юунд өгсөн байна лээ. Нөгөө цагтаа гэрхэн газарт гомдол гаргасан байна лээ. Тэр залууг би их баярлж байгаа. Зөв. Энд ч гэсэн бас нэг цаг нь болсон байхаа гэж харагдаж байна. Юуны цаг болсон бэ гэвэл их хурлын гишүүдэд хууль үйлчлэх шүү гэдгийг харуулах шээ. Тэ? Зарим хүмүүс хуйлгүй юм шиг амьдарч ирсэн хүмүүс зөндөө байгаа шүү. Бүх юмны өмнө ногоон гэрэл насдаг. Тэ? Ямар ч газар орсон хин нэг хүн рүү уцтаад өөрийгөө ногоон болгочтой. Тэрийг даван туулдаггүй. Аав руугаа юм уу, ах руугаа юм уу, сайн ах одоо ус төрч руугаа өөрийгөө мэддэг дарга руугаа ярил. Бүх юм ногоон тэ? Ямар ч бэрхшээл байхгүй. Бэрхшээл мэдээж үүснэ. Яах уу гээл ярин дээр нэг хүн рүү яриад нөгөөх нь ногоон. Энэ бол өөрөө хуйлгүй юм шиг л амьдарч байгаа байхгүй. Энийг харин таслан зогсоох шүү дээ. Танд ч адилхан хувь, надад ч адилхан хувь үйлчлэх хэрэгтэй. Би ер нь бол нэг тийм хүний амьдралд саад болох дурггүй. Цагийн юм цагтаа байхыг л хичээдэг. Цаг бол их сайн байдгийг чинь би мэдхиим бай. Ер нь бол яг л хүний цагтаа л хүнд ер нь саад болохгүй амьдрах шүү дээ.
зарим хүмүүс ингээ Амбаатар гишүүнээс цаг маг авдаг юм байна. Ямар сүртэй. Би тэр хүнийг өөрийн хүндэтгэж байгаа. Би тэр хүнд одоо юу гэдэг. За тэгээд маргааш уулзъя хичээл өдөржингөө хүлээлгээд ахих хүсэхгүй шүү дээ. Маргааш 3 цагт уулзъя гэдэг чинь тэр хүнийг хүндэтгэж байгаа гэсэн үг. Түүнээс би өөрийгөө биш шүү дээ. Тэр хүн 3 цагтаа ирээл уулзаад явахаас биш өдөржингөө намайг хүлээгээд үүдэнцөө хүсэхгүй шүү дээ. Таны охин Торонтод эдийн засгийн чиглэлээр сурж байна те. Мэдээж таны энэ санаачилж байгаа хүрхэж тэмүүлж байгаа оргилыг үргэлжлүүлж авч явах дараагийн залхамж халаа таны дотор хэдийн бодогдсон байх гэж би бодож юм л да. Гэтэл уучлаарай таны үе өнгөрсөн гэж хэлж байгаа үг биш шүү те. Энэ бизнесээ ер нь цааш нь авч чиглүүлж явахуу та гэр бүлийнхаа хүмүүс дотроос хиний н одоо энэ нэг юм хантаа да гэж хардаг вэ? Ер нь зөөр ингээд нэг тийм барууны юм одоо амжилтанд одоо хүрсэн хүмүүс ингээ харахаар хоёр дахь үе нь бол их сайн хөгжүүлээд тах шиг байна те. Өөрийнх нь одоо үүсгэн байгуулсан төхрөөстэй гадна хоёр дахь үеийн хөгж. Гурав дахь үеинд бүр тис хүндлэн те. Одоо нэг үйлчлэгийн салбарын нөхөр байх чинь нөгөөтх нь бараг зураач бүжигч юм болдог ч юм уу те. Ингээд шал өөр. Сая одоо энэ коронавигийн үеэс манай охин чинь Walmart-т ажиллаа шүү дээ. Одоо хурдтай ажиллаж байгаа те. Walmart-д касс хийдэг байхгүй юу? Одоо дэлгүүрт хүмүүс бүгд очролж орж байгаа. Очролж орно гэдэг нь дэлгүүрт үйлчлэгчээ дийлэхгүйтэй биш нөгөө баг багаар нь орж байгаа байхгүй юу? 5-10-аар нь 5-аар нөгөө нэг улсынхан бодлого нь өөрөө тийм олон хүн нэг дор байхгүй гэд. Тэгээд нөгөө хүмүүс нь орж ирээд одоо таасан дээр зогсолтгүй бичдэг. Зогсолтгүй. Одоо нөгөө нэг хөнгүү байхгүй нь шүү дээ. Тэгээд нөхөр өөрөө бас жоохон ядардаг тий. Тэгээд надад нэг юм сонирхолтой юм ийсэн. Ингээд нэг хоосон лангуунуудаа надад бичиж явуулдаг байхгүй нууцаар хамаагүй бичлэг явуулах хориглол шүү дээ. Ингээд үгүй яацсан гэхээр өглөө ингээ өрнө. Өглөө ингээд дэлгүүрүүд нь ингээд дүүрэн шөнө хүмүүс ярээд өөрөлт мөрөлт хийгээд ингээд дэлгүүр нь аим гол дүүрэн. А хүмүүс орж ирээд нөгөө коронавиг үед авч байгаа юм нь будаа, гойм ингээд дандаа бэлэн бүтээгдэхүүн. А гурил бол байж л байна. За манад гурил их дуус, хамгийн түрүүнд дуусчих тий. А тэнд бол бэлэн бүтээгдэхүүн их л дуусчих. За хүмүүс бол тэнд бол мэдээж гурил зураа тоол ихгүй байх гэсэн үг шүү дээ. Тэр ойлгомж таас. Тэр хүмүүс будаа, гойм одоо тэр бэлэн бүтээгдэхүүн ингээд гэртээ хоол хийж байна. Тэгээ нөгөө ресторанууд нь хаалттай. Бараг түүхэндээ бараг анх удаа байхгүй. Дээрээс нь бас хүмүүс ингээд Walmart-аар үйлчлүүлж байгаа хүмүүс бас тийм нэг өндөр орлоготой биш тийм. Одоо дундаж орлоготой, дундаас доош орлоготой хүмүүс заримдаа ингээд кассан дээр ирээд бараа нь мөнгө нь хүрэхгүй болох лэр орхио явчдаг. Аа мэдээж орхино шүү дээ. Нөгөө нэг тэгэхээр нөгөө бараануудаа ингээд нэг газар ялгаж хаад өрдөггүй гэнэ. Тэгэл орхио явчихна. Аа Монголд бол өөр шүү дээ. Ингээд кассан энэ дээр ингээд өрчөө нөгөөдхөө барьж очоод буцаага тавьдаг. А манай охин тэрийг нь барьж гүйдэг. Тэгээ барьж нөгөө энэ үлдээсэн бараагаа авахч гүөх гэдэг. Тэгээ нөгөө супервайзер нь загнана те чи зөвхөн л наана зогсоод кас чи тэр ямар ч хамт ямар хамаа. Гүү би энэ бараг авахч тавихгүй бол хайлах гэдэг юм те. Хөргөчнүүдийн нь бараа маруучны нь айлах гэдэг юм. Эсгүй бол нөгөөтг нь ингээд тэгээ тэр хүмүүс бол тэрийг бараг хайчдаг гэж байгаа байхгүй. Хэрвээ одоо 3 4 цаг болох юм бол яг нь тиймэрхүү юм манай охин бас анзаараад байгаа. Тэгээ би бас яг өөрөө чи асуултанд хариулахад ихтгэл өмчл төрөөд байгаа шүү дээ. Баянгол дүүргийн нийт ахлагангийн сурагчдаас та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Ирээдүйн баялаг бүтээгчд, мандалэгчд, бизнес эрхлэгчд болсон хүүхэд багчуудаас та бүхэндээ зөв үлгэр дуурайлыг бий болгохоор шилдэг бизнес төсөл 2019 арга хэмжээ ийхүү эхлэхэд бэлэн болоод байна. Төрийн дууллаан хүндэтгэлтэйгээр эхшигдүүлцгээе. Дүүрэг дээр залуучуудыг дэмжсэн олон арга хэмжээг уламжлал болгох зохион байгуулдаг шиг санаад байна тий. Залуучуудын дунд бизнес төслийг бич хуралдаан зарлж исэн хичнээн залуучуудын уралдаанд хамрагдсан. Яг энэ төслийг бичих болсон гол одоо энэ тэмцээнийг одоо хийх болсон гол шалтгаан энэ уралдааныг гол шалтгаан бол ямар нэг хүүхдүүдийн дунд 10 жил төгсөж байгаа хүүхдүүдийн дунд сонголт байна шүү дээ. Ямар мэдрэл би сонгол ирээдүйд би бас өөрийнхөө амьдралыг зүг зөгстэй аваач чадах вэ? Энэ сонголтод нь би та аж ахуй эрхэлдэг, бизнес эрхэлдэг юм бүтээч мэрэгжил нэгдүгээр сонгооч ээ гэдэг нь би зөвлөж байгаа. Мэдээж багш, эмч цагтаа одоо нийгмийн талын ажлуудыг хүүхдүүд бас сонгож байна шүү дээ. А ажууд нь жоохон тийм инженерлэг бүтээлч мэрэгжил сонгол та ирээдүйд бол хоолоо бол өнхөө олоод идчих шүү гэдгийг нь би бас одоо тэр дуу хоолойг тэр хүүхдүүдэд өгөхыг хичээсэн. 3 жил дараалан уламжлал болгон зохион байгуулж байгаа манай улсын хурлын эдийн засгийн байнгын хороон дарга
Ганбаатар гишүүндээ бас бүгдээрээ талархал илэрхийлье. Энэ шинэлтийн санаанууд бол хөгжлийн хөдөлгүүр байдаг. Ийм учраас ийм ажил хэрэг шандж байгаа учраас хөөх залуучууд та бүхэндээ чин сэтгэлээсээ талархаж байгаамаа. Ингэвэл Монголын ирээдүй гэрэлтэй байна гэсэн үг ээ. Хүүхдүүд ингээл нэг утсаа үздэг, эсвэл бие биенийхээ зургийг үздэг тий. Одоо тэнд ингэсэн байна, энд ингэсэн байна гэхээсээ нэг ядаж нэг 2-3 өдөр бизнес гэдэг нь юу гэсэн үг вэ? Аж ахуй эрхлэн гэдэг юу гэсэн үг юм гэдэг нэг интернетээс хайдаг. Тэрний араас нэг жоохон компьютер дээрээ сууж цаг цав өнгөрөөд тэр их зүгээр захын хүүхдэд тэр бол үлдс бол үлдэн. Дөрөвдөгч ил рүүгээ орчих энэ уралдааны. Тэр энэ хүүхдүүд маань анхны хүүхдүүд маань одоо бүр нэлээ одоо тий 4-р курсын хүүхдүүд болсон. За Америкт одоо сурж байгаа одоо өөр Европ улсаас сурж байгаа эдийн засгийн мэрэгчлээ сурж байгаа хүүхдүүд бол байна. За Монгол улсын томоохон эдийн засгийн сургуулиудаас сурж байгаа хүүхдүүд байна. Тэгээ ах холбогдол нь бол үнэхээр мэдээж 20 жилийн дараа л юм уу 15 жилийн дараа харагдах ба. За доотлон 10 хүний ажлын байраар хангасан. Дээдл нь 100,000 хүний ажлын байраар хангасан ийм мондөг ирээдүйн бизнесмэнүүд төрж гарна гэдэгт ахна. Үнэхээр итгэж байгаагаа илэрхийлье. Шанглын сангийн мөнгөн дүн бас өндөр тогтоож өгсөн юм билээ шүү, тий. Тэр тодорхой тооцоо судалгаатай үндсэлээр гарч ирсэн бахал гэж бодож юм л доо. Шулуу хөлд нэг амар тооцоо судалгаа гэдэг юм бол байхгүй. Баянгол дүүргийн нийт одоо хүүхдүүдийн дунд шүү дээ. Ойролцоогоор нэг 10 жилийн төгсөлт бол нэг ойролцоогоор нэг за зарим жилдээ бол нэг 30,000, зарим жилдээ бол нэг 20,000 хүүхд төгсд юм байна лээ. Тэгээ энэ хүүхдүүдийн дунд бол нэг би нэг 100 сая төгрөгийн шагналын сантаа уралдаан зохион байгуулдаг л та. Энэ нь өөрөөр нь бусад хүмүүсийн ярьж байгаагаар бол тийм томдоо ордог юм байна л та. Эхний байранд орсон хүүхд 10 сая төгрөгийн шагналын сан авна. Тэр хүүхдэд бол их гой үлдцтэй тий, ээж аавд нь хүүхдүүдэд их үлдцтэй. Нийслэлийн Баянгол дүүргийн шинэ эхлэл сургуулийн 11-ийн Б ангийн сурагч Цогтбаатарын мөнх хүслэн 1-р байрыг эзэн болж байна. Баяр хүргэе. Өргөмжлөл Инканто спорт зохицлын фитнес, сквош, теннис, хатан дээврийн спорт хичээлэг 6 сарын ирэх мөн 10 сая төгрөгийн эзэн болж байна. Баяр хүргэе. Түр бол ямар хэмжээнд үйл ажиллагаа явуулах хэвээр ямар бодлого тодорхойлох хэвээр гэдгийг та харчиж. А гэхдээ өнгөрсөн 4 жилийн хугацаанд гишүүнээр ажиллахдаа яг энэ харсан чиглэл рүүгээ үр дүн бий болгохын тулд юу хийсэн бэ? Тухайлбал сүүлийн 1 жил эдийн засгийн байнгын орог даргалж ажиллаад яг юу хийв? За ямар ч байсан жижиг дунд үйлдвэрлэлийн хуулийг батлууллаа. Тэ? Жижиг дунд үйлдвэрлэлийн хууль батлагдсанаараа яг иргэдэд ямар ач холбогдолтой вэ гэвэл миний төрөвний ярьсан одоо би бүр амны уншлаг болгоод байгаа нийгмийн хөдөлмөр эрхлэх сонирхол нэмэгдэнэ. За жижиг дунд үйлдвэрлэлийн хууль батлагдсанараа таныг одоо юу гэдгийг төрийн бүх шатны байгууллагууд дэмжинэ гэсэн үг. Дарамтлахаас илүү дэмжинэ. Таныг хууль хамгаална. Та бизнес хийгээд ихэл хүмүүс бол жижиг дунд үйлдвэрлэлийн хуулийг зүгээр нэг одоо иргэдийн дунд зээл хийдэг утга нь л харагдаж байгаа байхгүй юу? Энд нэг зээл өгдөг юм байна. Нэг 3% зээл өгдөг юм байна. Энийг зарим их урлын гишүүд авцсан байна гэсэн утгаар нь хардаг. Гэтэл энэний чинь маш бага хүрээний зээл ярьж байгаа. Үлдсэн бараг 90% нь таны хөдөлмөр эрхлэх тэр боломжийг энэ хууль маш ихээр дэмжиж байгаа. За хоёрдугаарт бол би бас түрүүн нэг цусхан яриад өнгөрсөн. Ер нь бизнесийн салбарыг ая хүмүүсийн аж ахуй эрхлэх сонирхлыг дэмжлүүлэхэд бол зөвшөөрлийн тухай хуулинд сануулгах заалтыг би хууль өргөн барьсан. За би нэг одоо саяхан одоо эдийн засгийн байнгын орон дараа болоо саяхан л одоо 7 хоногийн өмнө зөвшөөрлийн тухай хуульд сануулгах заалт өргөн барьсан. Энэ одоо ямар утгатай болж байгаа вэ гэхээр таныг ер нь зөвшөөрлийн тухай хуулиар 1200 зөрчлөөр ер нь иргэдэд хариуцлах хүлээлгдэв. Шууд торогдсон гэсэн үг. Гэтэл энийг 500 эрдэн сануулдаг болж байгаа. 50% нь гэсэн үг шүү дээ. Сануулдаг болж байгаа. Сануулна гэхэл юу хэлж байгаа вэ гэхээр танд эхлээд шаардлага ирнэ. За та одоо татварыгаа тайлан хоцроосон байна. Тараа нь ахиад хоцроох юм бол таныг торгоно шүү. Тэр нөгөө хүн энэ удаа сануулж ин гэсэн үг те. Дараагийн удаа торгоно. Замын цагдаа нар ч гэсэн дэгэн гэсэн үг. Таны номер халтар байна. Та номерөө цэвэрл. За сануулла. Дараа нь зогсооход номер нь халтар байх юм бол шууд өгдөг торгоно гэсэн үг. Гээд ингээд иргэдэд боломж олгож байгаа. Энийг одоо би одоо та намайг
өөрөө энэ 4 жилийн дотор юу хийвээ те юмд бас шүүмжилт хандаад байна. Өөрөө ер нь санаачлахаар юу вэ гэхдээ би энийг хийсэн. За мөн зөвшөөрлийн тухай хууль гэж их том хуулийг би бас одоо ажлын хэсгийг ахалж байгаа. Гэхдээ энэ 4 жилд л амжисангүй. За мөн худалдааны тухай хууль гэж байгаа. Энэ бас амжисангүй. Ер нь амжаагүй байгаа шалтгааныг ярих юм бол айгүй удна. Жишээл зөвшөөрлийн тухай хууль ингээд маш хурдан хийж болтдгүй те одоо маш олон зүйл залттай. Зөвшөөрлийн тухай хуулийн ер нь гол утга санаа нь бол энэ зөвшөөрөл өгч штэ. Одоо худалдаа эрхэлж болно, арх зарж болно. Одоо энэ ингэн гэсэн зөвшөөрлөд байж шүү дээ. Одоо сагуугийн зохицуулахороо Монгол банк, хот, Улаанбаатар хот дүүрэг энэ зөвшөөрөл олгодог байгууллагуудын зөвшөөрлүүдийг ер нь жагсаалтанд оруулаад засгийн газараас баталдаг болох гэж хүсэж байгаа. Хин нэгэн агентлагийн дарга журам гарахыг хорьсон байхгүй юу? Хорж байгаа. Гэхдээ энэ өөрөө их олон зүйлүүд харилцаж уялдах ёстой. Тэ одоо нэг талаас ганцхан нэг талаас нь хараад тэгээ иргэд аж ахуйн нэгжийн талаас харах биш төрийн талаас харж олон талаас нь уйлдчихж энэ хууль явах ёстой гэдэг харж байгаа. За худалдааны хууль мөн яг энэ талаар ийм байдалтай байна. Худалдааны хууль гэхэлэр зүгээр л нэг одоо юу гэдгийг те одоо оргил худалдааны зөв гэдэг юм уу зах одоо нарант тул зах гэдэг утгаар нь харах биш эн чинь бүр том утгаар нь харж Монгол улсад одоо үйл ажиллагаа явуулж байгаа бүх компани одоо нүүрсний гэдэг юм уу те оюу толгой одоо энэ таван толгой бүгдөө энэ худалдааны хуулинд хамаарагдчихсан. Тэгэх юм бол одоо нэг зүгээр нэг засгийн газрын тогтоолоор оюу толгой мөнгийг монголоор явуулна гэдэг утгаар биш хуулиндаа оруулаад за Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа бүх компани одоо худалдаа хийж л байгаа бол бүх мөнгө монголоор дамжих ёстой шүү гэдэг хуулиараа оруулж өг. Би зүгээр жижигний ярьлаа, томын ярьлаа. Дунд нь маш олон асуудал байна. Чи эргээд нөгөө төвөргөө хамгаалчихж байгаа систем биш тийм үү? Тийм. Зөв худалдаа гэхлээр хүмүүс их жижигэн цонхоор өнгөж харж байгаа байхгүй юу? Зөвөр энэ нарант туулын хүмүүсийг харж байгаа биш. Худалдаа гэдэг чинь тэр нүүрс, уул уурхаа бүгд худалдаа байхгүй юу? Тэгэхээр тэр утгаар нь асуудал танд. Тэгээ энэ нэг цойл ер нь зөвөр нэг санаачлал өргөн барьал их хурдтай хэлцэгтэй болчихд юм шиг. Бүх газар санал авна. Одоо төрийн байгууллагуудаас төрийн бус байгууллагуудаас санал авна. За дээрэс нь засгийн газар дэмжүүлэх хэрэгтэй. Засгийн газрын оролтоноор 2 орох хэрэгтэй юу? 2, 3 орох хэрэгтэй юу? 3 тэгжиж одоо энэ хууль өөрөө их тийм зөв чиглэлд гарна. За яг энэ бүл ажиллагаанууд бол нэлээд урт хугацаанд тал хийгдэх хэрэгтэй. Та бол энэ супермаркет сүлжээ дэлгүүр дотор бол олон жил энэ бизнесийг эрхэлсэн хүн шүү дээ. Офшор руу нуусан байрсан мөнгө байна уу? Таны хөрөнгө орлогын мэдүүлэг дээр бас хамгийн өндөр орлоготой гишүүдийн хадгаламжтай гишүүнд орсон байл шүү дээ. Одоо би одоо жишээлбэл төрийн байгууллагад ажилласан биш. Нэг удаа ч гэсэн одоо гар үсгээрээ тендер одоо юм одоо зохион байгуулах биш. Би хөрөнгөө одоо нуух ш надад ямар шаардлага байхгүй байхгүй. Би 16 хондлог гишүүн болсон. Түүнээс би одоо өөрийнхөө хөрөнгийг илэрхийлээд харин надад итгэхэрэй гэж зарлаж явах хэвчээ. Бизнесмэнүүд чинь их итгэл авч ийж л бизнес явуу шүү дээ. А төрийн байгууллагад дутцсан хүмүүс нөгөөдгөө тайлбарлаж чадахгүй учраас хэрвээ их орлоготой бол тэрийгэ тайлбарлаж чадахгүй шүү дээ. Тийм учраас мөнгөө ийшээ тийшээ гаргадаг баг гэж одоо ойлгож болно шүү дээ. Түүнээс өөрөө илэрхийлчих боломжтой хүмүүс өөрийгөө илэрхийлэл явуу шүү дээ. А тэгвэл банк төрийн байгууллагад ажилласан бол сарын 2 цаг дүүрэг авдаг хүн яаж тэрх орлоготой болсон байх вэ гэдэг тайлбарлах боломжгүй шүү дээ. Тийм бол одоо орлого зарлах нь нуух. Гэхдээ тийм болов л гэж би зөвхөн төсөөлтөө шүү дээ. Түүнээс одоо тэр хүмүүсийн өмнөөс би юу ярих вэ? 16 онд гишүүн болсноос хойш таны хувийн бизнес хэр зэрэг хөлжиж томруу? Яг үнийг хэлэхэд байна шүү дээ. 16 оноос хойш ямар нэгэн шин төсөл ирээсээ яваагүй. За би яг одоо 14 15 онуудад амжилт нэвтрүүлэхт орж ирсэн. 2 жилийн өмнө амжилт нэвтрүүлэхтэй таныг уурч ажил амьдралын төвхийг хуваалцаж байхдаа иргэн уулзсан хэрэгэл тавьсан байдаг. За тэгвэл энэ том бүтээн байгуулалтыг бүтээн босгох амжилт хүсье. Магадгүй эргээд уулзахад энэ макетын дэргэд биш яг бүтээн байгуулсан зочид буудлынхаа дэргэд бас ярьцлах хийгээд зогсож байх том магадлалтай юм байна. Тэр үед одоо явж исэн төсөл хөтөлбөрүүд 16 17 18 он дууссан. Дууссан гэдэг нь одоо тэр үед явагдчихсэн нөгөө эхэлжсэн барилга байшин байна дуусаад дуусна гэсэн үг шүү дээ. Түүнээс шиш яг 17 18 19 онуудад шинээр эхэлсэн төсөл мөсөл байсан баг. 2014-с 2016 оны хооронд та тухай үед улс төрч болоогүй байсан тий. Хувийн бизнесийн салбарт бол гаргасан амжилтуудаа ярьсан байсан. Тэгэхээр 16-аас 20 он хүртэлх таны амжилт яаж хэмжигдэж байна? Ер нь та амжилтаа яваа хүн өөрийгөө мөн гэж тооцож байгаа юм. Яг бизнесийн салбарт
ажиллаж байсан үеийн үед бол устрт орж ирээд би жижиг дунд үйлдвэрлэл гэдэг бол улс орны хөгжлийн тулах цэг муу юм а гэдгийг би улс төрийн хүрээнд одоо бизнесийн салбарын хүрээнд ойлгуулахыг хичээсэн. За энэ бас тодорхой хэмжээнд хүрсэн байхаа гэдэгт би итгэж байгаа. Хүрсний илрэл нь хууль эрх зүйн баримтчд болсон юм байна. Тэгээ ахад хэлэхэд улс орны одоо ер нь хөгжлийн тулах цэг нь жижиг дунд үйлдвэрлэлийн салбараа гэдгийг би ойлгуулахыг хичээсэн. За 14-с 16 онд бол би бас одоо амжилтыг бол би барилга байшин барихаар тий одоо ард иргэдэд олон хүнийг ажлын байраар одоо хангахыг би амжилт гэж үзэжсэн бол би өнөөдөр бол би хууль эрх зүйн хэмжээнд одоо ард иргэдэд аятаа тухта байлгах тий татврын нөөц тий суур нөхцөлийг бий болгох нь миний амжилтаа гэж харж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч өөрийн одоо улс төрийн салбарт гаргасан амжилтаасаа за хувийн үүсгэн байгуулсан компаниудын зүгт гаргасан амжилтыг эргэн дурсаж хуваалцсан танд баярлалаа. Зарчимдаа үнэнч байгаа зан чанар чинь бас надад их таалагддаг. Тэгэхээр энэ зарчимдаа үнэнч байх тууштай итгэл зүтгэлээ намынхаа залуу үеийн гишүүддээ бас өвлүүлж тэр хүрээнд их одоо боловсролыг түгээхэд түүчэлж ажилласаа гэж танд хүсье. Баярлалаа. Өөрт чинь баярлалаа. Одоо намайг дагаад ингээд баг 2 цаг гар явчлаа тий. Тэгээд үнэхээр баярлалаа. Тэгээд таны ажил үйлстэй амжилт хүсье. Сайн сайхныг хүсье. Баярлалаа. За баярлалаа. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа.